хүргэе. За стрессийн үед бидний биед кортизол хэмээх даавар ялгардаг бөгөөд богино хугацаанд энэ нь бид хэрэгтэй байдаг ч удаан хугацаанд өндөр хэвээр байх юм бол нойр алдагдах, хэвлийн өөх нэмэгдэх, дархлаа сулрах, сэтгэл санаа тогтворгүй болох зэрэг олон асуудлын эхлэл болдог байна. Сүүлийн жилүүдэд эрдэмтэд зарим хүнс кортизолын түвшнийг бууруулад бие махбодын стрессийн хариу урвалыг сайжруулдаг болохыг тогтоосон. Өнөөдөр хамгийн их судлагдсан 5 хүнсийг хамтдаа харцгаая. Эхний хүнс нь бол хар шоколад. 70% буюу түүнээс дээш какаотой хар шоколад нь флавоноид гэдэг ургамлын нэгдлэр баялаг байдаг байна. Судалгаагаар өдөрт 25 грамм флавоноидтой хар шоколад 4-7 хоног хэрэглэсэн хүмүүсийн кортизолын түвшин мэдэгдэхүйц буурсан байна. Мөн хар шоколад нь тархинд тайвшрал төрүүлэх, зарим химийн бодисын үйл ажиллагааг дэмждэг гэж үздэг байна. Гэхдээ хэмжээ нь маш чухал. Өдөрт 20-30 грамм буюу хитгэн жижиг дөрвөлжин шоколад л хангалттай юм байна. Хоёрдугаарт нь тослог загас, яргаа загас, сардин загас, макрел болон хулт зэрэг загсанд омега 3 их хэмжээгээр агуулгадаг байна. Судалгаагаар омега 3 хэрэглэсэн хүмүүсийн стрессийн хариу урвал буурч кортизолын түвшин тогтворсон байна. Омега 3 нь тархины үйл ажиллагааг дэмжиж өрөвслийг бууруулдаг учраас стрессийн үед бие махбодод маш их хэрэгтэй болдог байна. 7 хоногт 2-3 удаа тослог загас идэх нь хамгийн түгээмэл зөвлөмж байна. 3 дахь нь ногоон цай. Ногоон цайнд байдаг L-theanine гэх амин хүчил нь тайван мэдрэмж төрүүлэхэд тусалдаг байна. Энэ бодис тархины тайвшруулах системийг дэмждэг тул хүн илүү төвлөрсөн болон тайван байхад нөлөөлдөг байна. Судалгаан дээр ногоон цай тогтмолд хэрэглэдэг хүмүүс стрессийг илүү сайн зохицуулах хандлагатай байдгийг харуулсан байна. Өглөөний 2 дахь кофе уухын хооронд 1 аяга ногоон цай сонгох нь илүү ашигтай юм байна. 4 дахь нь авокадо. Авокадо нь магний болон калигаар баялаг. Ялангуяа магний нь кортизолын зохицуулалд чухал үүрэг болдог байна. Мөн магний дутагдах үед стрессийн хариу урвал илүү хүчтэй болдог болохыг судалгаанууд харуулсан байна. Мөн авокадо нь эрүүл өөх тос болон Е витаминыг агуулдаг тул зүрх судасны эрүүл мэндийг дэмжих нэмэлт давуу талтай байх нь байна. Авокадог салаад, сандвич гэх мэт өглөөний хоолндоо нэмж хэрэглээрэй. 5 дахь нь ашвагандха буюу энэтхэг хүн орхиодой. Энэ бол энэтхэгийн уламжлалт ангаах ухаанд олон зуун жилийн турш хэрэглэгдэж ирсэн ургамал юм байна. Сүүлийн жилүүдэд хийгдсэн олон судалгааг нэгтгэсэн тоймуудаар ашвагандха хэрэглэсэн хүмүүсийн кортизолын түвшин буурч стресс болон түгшүүрийн шинж тэмдэг багассан тогтоогдсон байна. Зарим судалгаанд кортизол нь бүр 11-ээс 33%-аар буурсан үр дүн гарсан байна. Ашвагандхаг нундаг цайд эсвэл нэмэлт тэжээлийн хэлбэрээр хэрэглэдэг байна. Гэхдээ ямар нэгэн эм хэрэглэх гэхэд эмчээсээ эхлээд нь зөвлөгөө аваарай. Нэг зүйлийг сануулхад эдгээр хүнс дангаараа стрессийг бүрэн арилгахгүй, хэрэг та хангалттай унтдаггүй, хөдөлгөөн багтаа, эсвэл байнга ачаалттай ажилладаг бол зөвхөн хоолоор асуудлыг шийдэх боломжгүй. Харин зөв хооллол, сайн нойр, тогтмол хөдөлгөөн, амралтыг хослуулснаар кортизолыг илүү үр дүнтэй зохицуулж чадна. Тэгэхээр өнөөдрийн 5 хүнсийг дахиад сануулъя. 1-р хар шоколад, 2-р тослог загас, 3-р ногоон цай, 4-р авокадо, 5-р ашвагандха байна. Мэдээж стрессгүй амьдрал гэж байхгүй. Тэгэхдээ стрессийг бид нар хоол ундаараа зөв зохицуулж чадах нь байна. Хэрвээ танд энэ видео таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараагийнхаа видеонд уулзцгаая. Анхаарал тавьсанд баярлалаа. Баяртай.